Манай өмнө дээр маш их сайхан тухай дурсамж уншиж байлаа. Санамсар Тэгэхээр тэр үед бас бид хамт уулзах байж бол дэлхийн хамгийн гоё хот гэж би бодож явдаг. Уулзтууд яасан ялангуяа засгийн газрын хэмжээнийхээс гадна хотуудын удирдлагын хэмжээнд би бол ямар арга хэмжээ зохион байгуулж болох вэ, ямар ажил хэрэгжүүлж болох вэ гэдэг тал дээр бас бодож явж байна. Тэгэхээр яригдаад явж байна. Баярлалаа. Баярлалаа. Таныг өнөөдөр санал болгож байгаа зээлүүдийг бид нар ямар салбарт хамгийн үр ашигтай ашиглах вэ гэдэг талаас És a mezőgazdasági minisztérium, illetve a főváros hivatala is, hogy судлаад тэгээд гүний усны хорогдлыг багасгах